Бүгд найрамдах Словенус 1991 онд тусгаар тогтнолоо зарласан 2.1 сая хүн амтай 101 хүнд 1 км квадрат талбай ногтдог. Газар нутгийн хэмжээ багч хамгийн өндөр цалинтай Европын 10 орны нэгээр 2023 онд тодорчээ. Эрэгтэн сард дунджаар 2400 орчим еврогийн цалин авна. Тус улсын иргэдийн 80 орчим хувийг Словен үндэстэн бүрдүүлдэг байна. 2013 онд Словенус татварын хуулинда биткойн, криптовалютаас олсон орлогоос татвар авна гэж заажээ. Тус улс нь цахим мөнгөний арилжааг хөгжүүлэх тал дээр ихээхэн анхаардаг. Австри, Итали, Хорват, Унгар улсуудтай хил залгадаг энэ улсын их сургуулиуд олон улсад нэр хүндтэй. Сургуульд орохын тулд элсэлтийн шалгалт өгөх шаардлагагүй. Словенд татвар өндөр. Гэвч татварын ил тод нээлттэй тогтолцоо нь бизнес эрхлэх таатай нөхцөлийг бүрдүүлдэг. Триглав уулаа тугандаа залсан энэ улсын парламент дээд доод хоёр танхимаас бүрдэн 5 жил тутамд ерөнхийлөгчийн сонгуул болно. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэл сүхийн урилгаар бүгд найрамдах Словен улсын ерөнхийлөгч Наташа Пьерс Мусар 2024 оны 8-р сарын 20-21-ний өдрүүдэд төрийн альчлал хийж, 8-р сарын 22-23-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо болох дэлхийн эмэгтэйчүүдийн чуулга уулзалтанд хүнд цочноор оролцоно. Хөх мөх тэнгэрийн Монгол оронд маань тавтай морилно.